Нийслэлийн цэцэг дарга бөгөөд Улаанбаатарын захирч Батболд өнөөдөр Монголын барилгын үндэсний ассоциацийн удирдлагуудтай уулзсан төр хувийн хөвшлийн уялдааг хэрхэн сайжруулах талаар хэлцсэн юм. Төр илүү хямд, илүү сайн барилга барих гэж бизнес эрхлэгч нартай өрсөлдөх биш, харин тэднийг бодлогоор дэмжин төлбөрийн чадварт нийцсэн орон сууцны нийлүүлэлтийг сайжруулах нь чухал. Утаг бууруулж гэр хорооллыг дахин төлөвлөх, ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцыг дахин барилгажуулах ажлыг үр дүндээ хэрэгжүүлэхэд бодлогын хүрээнд хамтран ажиллах нь зайлшгүй шаардлагатай байна. Хотын ийм удирдлагатай энэ чиглэлээр хамтарч ажиллах оролдлого нэлийн хийж исэн, зарим үед бүтэлттэй байсан, зарим үед бүтэлгүй байсан. Тийм учраас бид нар бол сүүлийн үед нэгдсэнийхээ дараа төр засгийн удирдлага болон нийслэлийн удирдлагад та нар бид нар томоохон төслүүдийг Монголын барилгын компаниуд одоо нэлээ өсч өндийгээд одоо ингэдэг болчлаа. Хуучин ганц нэг барилга байдаг байсан бол одоо хотхон хороллоор нь цогцоор нь барьдаг, зөвхөн нэг компани гэхэд ийм барьдаг болчлоо. Тийм учраас энэ бий болсон хүчин чадлыг төр засаг нийслэл авч үзэж байгаа томоохон төслүүдийг хамтарч хиймээр байна. Яг нь барилга отоо уултын яам шинэ засгийн газар маань бол одоо энэ төрөөсөө орон сууцны хөтөлбөрийг бол мөрийн хөтөлбөртөө оруулчихсан. А тэгээ энийгээ бол манай барилга отоо уултын яамны сайд бол эрлийн үйлдвэрийн одоо нэг өгсөнөл үйлдвэр. Тэгээд одоо дээр нь Монгол вазалтын дулаалгын асуудал байж гэн, дээр нь одоо манай бэрэнгийн төмөрлөгийн үйлдвэрийн гарсан бүтээгдэхүүн гээд энэ цогцоор нь гэр хорооллын дахин төлөвлөлт болон бусад нь төрөөсөө орон сууц юмд цогцоор нь энэ төслүүдийн хооронд уялдуулж ажиллая гэсэн тийм бодлого барьж байгаа л да. Нийслэлээс шийдвэр гаргаад иргэдтэй бизнес эрхлэгчтэй шууд тулгардаг биш, гаргах гэж байгаа шийдвэр нь бүхэн доороосоо их авсан, тэдний хүссэн хүлээсэн шийдвэр байх ёстой гэсэн зарчим баримтлан ажиллах ёстой гэлээ. Өнөөдөр дахин төлөвлөлтийн хүрээнд тулгардаг асуудал олон, гэр хорооллын дахин төлөвлөлтөөр үүссэн хүндрэл бол иргэдийн газрыг чөлөөлө, дараа нь төр шилжин суух орон сууцны асуудлыг буруу шийдсэнд байдаг. Энэ нь эргээд барилгын компаниудаа дампуурулж байна. Тэр төр орон сууцны стандартыг боловсруулад Юу дэлхийн хотууд төгсөл юм бэлээ. Тэр бол ингээд нэг жил амьдэрдэг, хоёр жил амьдэрдэг. Тэр нь маш энгийн хэвчтэй, хямдхан, тэгээд баг квадраттай. Тэр айл газраа чөлөөллөө, тэнд орлоо, компани гэрээ хэлээ. За манай нөхцөлд бол магадгүй одоо нэг том орон сууц үү тийм хоёр жил дотор байгдах байх тийм ээ. Дулаан нуулын юм. Тэгэд хоёр жил дараа чиний ингээд чөлөөлн ингээд гарна дараа нь ингээд. Тим орон сууцаар хүмүүсээ хангаж, тэр хил ам, тэр хүмүүсийн амьдралыг хангахгүйгээр бид нар юу гэдэг сарын 500 мянган төгрөгийн төрөөсөө төлөөд усууд орон сууцтай болгоно гэдэг бид барьлага барьж чадахгүй. Тэр энэ дахин төлөвлөлтөн дээр бол ийм томоохон асуудлыг шийдээд эхлээд одоо компаниуд нэлээд тэр сууцаа бариад тэр нь одоо хотын захиргаа эзэм шамаа бол бид та нарын өмнөөс гэрээ хий. Нийслэлийн засаг даргын эх 4 жилд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрт газрын тооллого явуулж, газрын нэгдсэн санг байгуулахад туссан. Энэ нь газрыг эдийн засгийн эргэлтэнд оруулах, шинэ менежмент нэвтрүүлэх, дэд бүтцэн шийдэгдсэн сул газруудад ямар ч хөрөнгө оруулагч ирээд бүтээн байгуулалт хийх боломж бүрдүүлэхэд чухам алан болохыг хотын дарга онцоллоо.